За баярлалаа. За нэг талаасаа мэдээж Монгол ногоо, Монгол хүнс, Монгол одоо газар хөрсөнд ургасан байгалийн үр шимээ хүртэх нь бол маш зөвөө. Энэ бол эрүүл ахуйн талаас ач дээр, иргэдэд дэмжих талаас ач дээр бүх талаас бол маш зөв гэж ойлгож. Хамгийн гол нь үн хямд байх уу, байн хангаж чадах уу? Асуудал энд л байгаа шүү дээ. Өнөөдөр юу вэ гэх юм бол одоо намрын ургац болонгууд ногоочт маань яадаг вэ гэвэл хүчээр бөөнөр юмаа одоо хамгийн юмдар зархаас ур гарц байдаг. Нэг ч жижиг дунд үйлдвэрийн үр шимийг бид нар бүтчихэж байгаагүй. Хүлэмж байригээд мөнгө олддог. За одоо газар тариаланд нь ямарч би ойлгохтой бол будаа тарьдаг хүмүүс тариалын эрхлэг сангаас л мөнгө өгчээсэн болохоос ногоо тарьдаг хүмүүс ногоочтод зориулаад тийм тусламжийн сан өгчээсэн гэж би бол ойлгохгүй байгаа. Тэгээ ямар ч одоо зориултын эрүүл ахуйд хангацсан зоор байхгүй. Миний санджаар одоо энэ юунд толгойтод нэг Германы санхүүжилтээр маш сайхан зоор байсан. Тэгээ хувьчлагдсан уу яасан одоо тийм зориултын одоо сайхан зоорууд бол Монголд байхгүй. Тэгэхээр одоо тогтоол гаргаж болно л доо. Бид нэг одоо ямар тогтоол гаргаж ирсэн бэ гэвэл хятад руу арьс ноосыг гарахгүй байя. Малын арьс гарахгүй. Ягаад гэвэл дотооддоо энэ арьсыг үйлдвэрлээд жижиг дунд үйлдвэрээс хайх арьсаа гаргаад боловсруулад гаргая гэж. Боловсруулах үйлдвэр байхгүй, ус байхгүй. Тэгэд арьс нь өнөөдөр хогдоор аягдсан. Одоо миний асуух гээд байгаа зүйл та нар яг юм эдийн засгийн үр шим тооцоог нь гаргасан уу? Хинч ногоочтой дургүй биш. Хинч одоо Монголын ногоо идэхийг хүсэхгүй байгаа биш. Өнөөдөр яг одоо энэ гаднаас орж ирэхж байгаа ногоог хориглолоо гэхэд одоо шууд эн чинь үнийн дүнгийн нэмлээ гэдэг чинь хориглолоо гэсэн үг шүү дээ. Ингээд бизнесийн хуулиараа бол үнийн шахалт өгч яах гэсэн үг. Гэхэд дотоодын хэрэгцээг яг хангаж чадах уу? Үнээ барьж чадах уу? Ягагтгүй л эн чинь зах зээлийнхэн зарчмаар одоо эрэлт нийлүүлдэг үлээ сүүгэл та одоо мэдэн шүү дээ. Сүүгэл жишээ аваад үзэхэд бол 100 хямдхан хавар үнэтэй болчихдг мал төлөхөөс өмнө гээд. А гэтэл өнөөдөр юу гэвэл бид чинь дотоодын хэрэгцээгээ бүрэн сүүгээ ангаж чадахгүй. 40 сая малтай мөртлөө сүүгээ ангаж чадахгүй. Ийм том газар нутгатай мөртлөө ногоогоо ангаж чадахгүй. Хүлэмж байхгүй. Нарийн ногоо идэх үсэлтэй байна. Ямар ч хүлэмж байхгүй. Одоо сүүлийн үед нэг помидор өгөрцөй хоёр сүүлийн үед нэг халдаг оног тэгтээ өндөр үнэтэй орж ирж байгаа. Тэг үнээр өсөлтөж чадах уу? Ягаад гэхээр бид нэр та бүхэн маань мөнгө төгрөгтэй учраас нарийн ногоо ямар үнэтэй байгааг нь хамаагүй авахгүй байхтай. Жири ядарсан хороолын одоо иргэд маань хідэн төгрөгөөр авна гэж тооцсоо. 1 кг одоо луун хідээр авах юм. Би үнэтэй цагаар нь ярьж шít намрын одоо үнээр нь биш. Одоо энэ тарчиг үед хідэн төгрөгөөр зарагдах бол. Ийм одоо дээрэс нь хэдий хэмжээний агуулах баригдах бололцоотой вэ? Энд одоо засгийн газар тогтоол мөгтөл гарч байгаа юм чинь засгийн газар мөнгө гарах байлгүй хэдийн хэмжээний төсөв шаардлагатай вэ? Дээрэс ногоочтод зориулаад ногоочд ганцхан юм гойдаг шít бидний ногоог өндөр үнээр танаар худалдаж аваад намар наадахад зарчаач бид нар хадгалах газар алах хямдхан зарж байгаа доо хэцүү байна гэдсэн. Тэгэхээр одоо өнөөдөр энэ ногоонуудын худалдаад аваад бошуухан агуулхад хийцгээе. Үнэхээр зараад эн чин дороо мууд шít тийм агуулх байна уу? Хаана одоо хэдийн хэмжээгээр зориулж байгаа вэ? Энэ нөхцөл байдлуудыг асуумаар байна. За болорчлон гүшүү асуулт нэрвэлнэ. За баасан хүү гүшүүн нэгдүгээр асуулт одоо ингээ импортын татврыг ногоон дээр нэмснээр үн хямд байж чадах уу, байн хангах чадах уу гэж байна. Ер нь 1-2 жилд болов үн төр зуур өсч болно. Эргээд хөрсөн дээрээ буунаа. Тийм учраас байн хангах чаднаа. Яг өнөөдөр ногоочд тарьж байгаа ногооны зах зээл рүү орсон газар тариалан компаниуд энэ ногоо тарих төмөр тарих энэ байдлаас татгалцсан. Та нар сонссон байх. Гачуурт хүртэл мэдээлэл гаргасан шүү дээ. Үнэхээр хөдөө аж ахуйгаа төр харж үзэхгүй мэнэ гэсэн байдлаар үнсэн татгалцсан гэж хэлж болно. Хөдөө аж ахуй бол төрийн байнгын дэмжлэгтэй альбаа улс орн явдаг. Энэ бол зөвхөн эдийн засгийн ашигласаа илүү хүн амын удмын сангийн гэнтэй холбоотой болохоор
хөдөө аж ахуйгаа бол энэ төрөнд ус харж явдаг юм аа. Тийм ч учраас манай засгийн газар энэ хавраас одоо 150 тэрбумыг зөвхөн тарианд биш, ногоонд ч гэсэн одоо болохоор 3 жилийн 3 хүүтэй зээлэг болохоор ингэж шийдвэр гаргасан байгаа. Ер нь ногоо тариад борлуулах зах зээлийн нэгэ төвшил болно. Тэрнээс ши зойр барьж өгөх юм уу? Тоног төхөөр машин техник ян түр юм хэрэггүй. Тэр өөрөө зах зээлийн горимороо явчнаа. Тэнд бол төр олцоод байх ямар ч шаардлага байхгүй. Энэ хуулийг бол эрт гарах байсан юм. Ороодчгоо юм. Яагаад эрт гаргаагүй юм гэвэл бас Монгол Ардын нам аливаа ямар нэг татврыг энэ 4 жилд нэмэхгүй гэсэн байр суурьтай байсан. Одоо тэгтээ энэ татвар нэмэх нь 8 сарын 1-ээс ахуулаад хэрэгжин. Цаашдаа бол ногоо хангагданаа. Ер нь эдийн засгийн үр ашиг гэж дандаа ярихаасаа илүү одоо хүн амынхаа эрүүл мэнд амь нас энэ болгоныг бол энэ дөрөнд бол бас тавьж явах ёстой. Ялангуяа энэ гаднаас орж ирж байгаа ногоо маш чанаргүй ногоо орж ирж байгаа. Энийг мэрэгжлийн хяналтын газрынхан хэлж байна. Бид нар хууль боловсруулах явцдаа бол бүгднтэй нь уулзсан. Эдгээр бол 70-80 төрлийн одоо гэрбсэл пестицид байдаг. Манайх 4-5 төрлийн л одоо шалгаж чаддгаа, хян чаддаг, босчин чаддгүй гэж хэлж байгаа. Энэ нь бол энэ олон бомбтоор хяналтгүй ногоо орж ирж байна гэсэн үг ээ. Ер нь хүн одоо хямд хувцс үнтэй хувц өмсч болноо. Хямд үнтэйгээд хүн сэргэж болохгүй юм шүү дээ. Гэхдээ энэ бол одоо татвар тавигдсанаараа нэг даабалдсан юм уу 100%, 200% өсөж байгаа асууд биш ээ. Ердөө 10-15% татвар нэмэгдэнэ гэдэг чинь 10-15% үн нэмэгдэж гэнэ гэсэн үг. Жишээ нь дундчаар ногоо 1000 төгрөг байгаа 1100 юм уу 1150 болно гэсэн үг. Хэрвээ та За дараагийнхаа бас нэмэ харуулчихъя. За Бадманы буугийн Батэрдэн гүшүүн.